Халлелуя. Шинэ өглөөний мэнд төргий. Тэгээ бүгдээ хамтдаа эзэн бурхан руугаа залбираад эхлэе. Мөнхийн аваа тандаа баярлаа. Энэ шинэ өглөө шин 7 өдрийн төлөө тандаа талархыг эцэн байна. Энэ өдрүүдэд эзэн минь та бидэнд өөрийн нэрээ алдаршуулахын төлөө та өөрийгөө таньж мэдүүлэр эзэн. Таны хаанчлал бидний зүрх сэтгэл, бидний үнэхээр эргэн тойрон, бидний үнэхээр Монгол орн төр тэлхийн төлөө эзэн минь та биднийг гэгэрүүлж, ухааруулж, үннийг үнэхээр илчилж өгөөрэй гэж Есүс нэр дээр гуйжина. Та энэ цагийн төлөө баярлалаа. Таны үгийг уншиж яахад эзэн минь хүн нэг бүр төр та өөрийн үгээрээ ариун сүнсээр ярих болтугай гэж Есүс Христийн нэр дээр залбирэн гуйлаа. Амен. Тэгээ өглөө бүр амьд үг хөтөлбөртэй үргэлж сонсдог та бүхэндээ баярлаа. Тэгээ бүгдээр хамтдаа эсний үг болох Йохан 8 дугаар бүлгийн 31-с 41-ийг хамтдаа уншъя. Жинхэнэ Шамнар. Есүс өөрт нь итгэсэн идээчүүдэд хэрв та нар өгөн дотор хэрв та нар өгөн дотор минь байвал үнэхээр минийг дагалдагчд байна. Тэгээд та нар үннийг ойлгож үнэн та нарыг чөлөөлнө гэвэ. Тэр хариуд нь тэд хариуд нь түнд бид Авраамийн удам бөгөөд хизээч хийндч болчлогдож байгаагүй. Та нар эрх чөлөөтэй болно гэж та юунд хэлнэ вэ гэв. Есүс тэдэнд үннээр үннээр би та нарт хэлий. Нүгэл үлдэгч бүр нүглийн боолмоо. Боол гэрт мөнхөд байдгүй. Харин хүл мөнхөд байдаг. Иймээс хүү та нарыг чөлөөлвөл та нар үнэхээр эрх чөлөөтэй болно. Та нар бол Авраамийн үр удам гэдгийг би мэднэ. Гэвч та нарын дотор миний үг байхгүй. Зайгүй учраас та нар намайг алахыг оролдож байна. Эцэгдээгээ байхдаа харсан зүйлсээ би ярьдаг. Та нар ч гэсэн эцгээсээ сонссон зүйлсээ үлддэг шүү дээ гэв. Амен. За, Йохан 8 дугаар бүлэг дээр болохоор зэрэг Есүсийн одоо тэр уучлал хайрыг харуулсан тийм ээ. Нэгдүгээр эшлээс нь болохоор зэрэг зохорч байсан баригдсан, зохорч жагд баригдсан эмэгтэйгэн тухай түүх багц түүх гардаг. Түүгээр дамжуулаад бурхан нэ хайр нэгүслэг харуулж байгаа. Тэгээд дараа нь болохоор зэрэг Есүс бас дараагийн үн дээр бол өөрхөн үхлэг одоо зөгнж хэлжсэн. Тэгээд би үнэхээр залмаатай цоглон тасарх болно. Гэхдээ би үнэхээр эзнийг алдаршуулж амьдрах болно гэдгийг хүртэл зөвнж ярьжсэн байна. За энэ 31-с 41-дгээр бүлгийн энэ багцсан дээр болохоор зэрэг Есүс шамнартай зориулж хэлж байгаа. Тийм ээ, шамнарт. Тэгээ миний шав гэж химбэ? Миний шав ийм байх ёстой гэж тодтогч өгсөн. За энэ библийн эшлэгт шууд утгаар нь хүлээж авахад бол Есүс тухайн одоо өөрт нь итгэсэн идээчүүдэд зориулж хэлж байгаа. Тэгээд одоо хэлэхдээ болохоор зэрэг та нар одоо үгэн дотор байх хэрэгтэй. Үг та нарыг эрхчлөөтэй болгоно гэж хэлсэн. Тэгсэн чинь идээчүүд юу гэсэн гэхээр зэрэг та юу ярина? Бид нэр эрхчлөөтэй шүү дээ гэж хариулж байгаа байхгүй. Гэтэл Есүс та нарын дотор одоо зүрх сэтгэлд чинь ямар ч одоо эзний үг ямар ч зай байхгүй байна. Эзний үг байгаа газар тэнд эргчлөө байдаг гэж бас хэлсэн байгаа. Тэгэд хэрэ та нүгэл үлдээд бол тэр нүглийнхэн болчлт байна. Харин эзний үгэн дотор хамт байх юм бол та эрхчлөө дотор ялагч байх талаар Есүс тайлбарлж хэлсэн байгаа. Тэгээд эдөөчүүдийн хувьд болохоор бид Авраамийн одоо удам бид одоо хинт ч хитээч боолчлогдохгүй гэсэн тийм бардамнал явагдчихсэн. Харин Есүс үнэг нураахдаа хүү та нарыг чөлөөлсөн. Чөлөөлөгч болно.
Тэгээ хүүхэд бол мөнхөд байдаг. Тэгээ надтай хамт байдаг хүн мөнхөд байна гэж хэлсэн байна. За, үүндэр бас бид нар юу олж харах вэ гэхээр дагалдагч. Дагалдагч нар айгүй үнцэнтэйг бас олж харж байгаа. За, өнөөдөр бид нар бүгдээрээ Есүсийн дагалдагч. Эзэнт итгэсэн хүн болгон Есүсийн дагалдагч нар. Амен. Есүсийн дагалдагч нар ямар үнцэнтэй вэ? Есүсийн дагалдагч нар эзний үгийг өдөр болгон бясалгаж, өдөр болгон эзний үгтэй байх хэрэгтэй. Хэрвээ танд эзний үг байхгүй, эзний үг таны зүрхсэтэнд орохч зайгүй байгаа бол та гин нэгт хөтлөгдөх болно гэж. Эзний үг биднийг үнэхээр эрхчлөөтэй байлгаж байна. Гэм нүгэлгүй хүн их чөлөөтэй байдаг. Бид өнөөдөр гэм нүгэлтэй байж байгаад эзний нэрээр, эзний үнэхээр сонгогдсон ард өмнө бид нэр аврагдсан байгаа. Эзний хайраар аврагдсан хүмүүс. Аврагдсан хүн эзний үгээр л босгогддог. Би аврагдсан гэд байгаад ах юм бол дахиад энэ дэлхий дээр амьдарч байгаа гэм нүгэлтэл өрөг унгаагаад байна. Харин эзний үгийг өөрхөн зүрхэнд үнэхээр сэлэн өрхөн зүрхэнд байгаад оюун бодолтой тунгаа бэлслэх юм бол үг таныг гим нүглөөс холдуулж яадаг, үг таныг эрхчлөө дотор байлгаж яадаг, үг таныг үнэхээр эсэнлө ойртуулж яадаг юм аа. Амен. Өнөөдөр бид нэр хэсэгнийг л мэддэг. Заримдаа бид нар би хаврагдсан, би чөлөөлтөө үндэс сурцсан, би шинэ амьдрал цуцсан, би библийн сургалт сурцсан, би мэдлэгтэй, би үнхээр мэднэ. Оо тэгэхэд залбирахаар тэгдэг, үнхээр ингэдэг гэсэн ийм мэдлэг байдаг. Харин энэ мэдлэг бол хэсэгхэн байгаа. Хэсэгхэн мэдлэг. Бид нар олж авсан мэдлэг бол хэсэгнээс хэсэгэн. Тэгэхээр заримдаа бид нар энэ хэсэгэн мэдлэг дотроо өөрөө төгжгдсэн явж идэг. Яагад вэ? Мэдсэн би болцсон гэсэн үндсэн дээр өөрийгөө төгтцсэн. Дахиж эснээс тэр хоол, дахиж эснээс тэр сүнслэг ундаандуудыг ундаалах тийм хүсэлгүй болцсон. Нөгөө талаар ундаалах үнэхээр сонирхолгүй болцсон. Би мэднэстэй гэсэн хаалтан дотор, төвчэн дотор явагдаад байдаг. Тийм учраас би танараа бас уриалъя. Өнөөдөр та хэдэн жил итгээд эзнийг хүлээж аваад хэрхэн сургуулиудаар төгссөн байж болно. Гэхдээ өдөр болгон эзний үгээр өөрийгөө хүчрхжүүлж, өдөр болгон эзний үгэн дотор бид нэр амьдрах нь чухал юм аа. Өнгөрсөн бүтэн сайдэр тэргүүн пастрын минь номлол дээр дагалдагчийн үнцэн дагалдагч байх тий. Энэ жилийн урай болохоор би энд бай намайг илгээгээч гэсэн урайтай. Бид хаасаагүй илгээгдчихэд. Хаасаагүй илгээгдчихэж байгаа бидний хувьд Есүсийг харуулах тийм бодит гэрчлэл та байх ёстой. Есүсийг хинбэ гэж харуулах тэр үйлдэл, үг, яриа бүх зүйл танаас шилтгаалдаг. Та эзний Есүсийн дагалдагч бол танаас Есүсийг олж харах болно. Амен. Тэгэхээр бид тэр хаа явсан газараа үнэхээр амар тайван дотор, хаа явсан газараа эмх цэгцэр дотор, хаа явсан газараа эзний өвгтэй хамт байгаад өөрийгөө хянан захирч, өөрийгөө хянан өнөхөр мэдж хинбэ гэдгээ мэдж хэн болохоо гэдгээ өөрчлөх хүсэлтэй байх хэрэгтэй. Бид өнөөдөр Есүсийн дагалдагч учраас Есүс шиг багшгүй байх нь хамгийн чухал юм аа. Амен. Тэгээд та бүхнээ уриалжээ. Тэгээд энэ багц ишлэл зөвхөн авралын тухай ярихаас илүү эцний үг чухал гэдгийг бас хэлээд байна. Өнөөдөр нэгэн пастор хэлжээсэн. Энэ дэлхийд амьдарч байгаа хүмүүс бүгд өвчтэй гэж хэлсэн. Тэдэнд аврал хэрэгтэй гэж хэлсэн. Аврал хэрэгтэй. Өвчтэй гэдэг маань тэд нар махан биений өвчлөлийг хэлээгээр арай сүнсэнд нь өвчлөл тэр харахгүй байгаа. Тэр сүнсийг аврах хэрэгтэй гэж хэлжсэн. Тэгвэл өнөөдөр бид нар ч гэсэн өөртөө боловсруулаад зогсохгүй, өөртөө бэлдээж зогсохгүй, хаа газар илгээхдээ өөрөө үнхээр бусдыг аврах хүсэл эргэмцэлтэй байх нь чухал юм аа. Амен. Тэгэд бүгд хамтдаа залбирая.
Мөнхийн аава таньда баярлаа. Таны үг биднийг босгодог, таны үг биднийг ухаарулдаг. Эзэн минь өнөөдөр өгөгдсөн энэ ишлэлийг улам илүү дахин дахин тунгаан бодоход та бидэнтэй хамт байж үүрээцээ. Өнөөдөр хэснийг мэддэг бид бас хэсэгнийг л мэдэж авчаад, харин илүү тантай ойрхон сууж, илүү таны сүнсээр удирдуулж, энэ үг надад юунд зориулсан? Энэ үг надыг үнэхээр юу гэж хэлж байгаа бол гэсэн хүлээлттэй, хүсэлтэй үгийг зүрхэндээ үнэхээр шивдэг байхад та бидэнд туслаараа. Аава таны хаанчлаг тэлхийн төлөө бид үнэхээр энд байна. Биднийг өдр болгон та илгээж байгаа. Харин илгээгдэж байгаа бид харин өөртөөгөө зассан, өөртөөгөө босгосон, өөртөөгөө таны дагалт гэж гэрэлтүүлсэн нэгэн байхыг хүсэж байна. Энэ бүгдийг таны хайртай хүү Эзэн Есүсийн нэрээр залбирan гуйла. Амен. Та бүдэрэ маргааш хамтдаа уулзъя.